За халамжийн багц хуулийг бид нар одоо бас бэлэн болгоцсон удахгүй засгийн газараар хилцүүлнэ. Бусад улс орны жишээгээр ер нь халамжийн үйлчилгээнүүдээ 60% нь бол мөнгөн хэлбэрээр 40% нь бол үйлчилгээгээр хүртэж байдаг. За Монгол улсад бол эсрэгээр 99% нь бол мөнгөн хэлбэрээр олгодог. Үйлчилгээ нь бол ганцхан хувийг бүрдүүлдэг. Тэгэхээр бид ч гэсэн энэ Монголд байгаа энэ тогтолцоогоо илүү сайжруулад үйлчилгээ тал руугаа илүү одоо нэмэгдүүлэх, илүү одоо үйлчилгээгээ үйлчилгээнд нь төвлөрүүлэх ийм бодлогыг баримталж байгаа. Цаашдаа ч гэсэн хөтөлбөрийн чадвар алдалттай групп тогтоолтын жишээлбэл олгорыг мөнгөөр нь олохоос илүүтэй илүү сэргийн засах тал руу нь, үйлчилгээ тал руу нь, имлэгийн одоо үйлчилгээ тал руу нь одоо нэмэгдүүлэхээр бодлогоудаа дэвшүүлээд ажиллаж байна. 2021 онд энэ жилийн хувьд бол 3F80 үүрэг халамжийн сан дээр тавигдсан. За 2022 онд 482.9 тэрбум төгрөг тавигдж байгаа. Энэ бол хүүхдийн мөнгө сангийн сайдын төсөв рүү шилжиж байгаатай нэгдүгээр талбаатай. Хоёрдугаарт халамжаас хөдөлмөр шилжнэ гэдэг агуулга дотор бол өнөөдөр халамж хин хүртэж байна уу, нөхцөл байдал ямар байна уу, ямар сургалтаар дамжуулж, ямар ажлын байранд ур чадварыг нэмэгдүүлж, ямар ажлын байранд одоо зуучлах вэ гэдэг дээр бид нар тусгаарлсан одоо бодлогуудыг хэрэгжүүлж байна. За энэ дотор хүнс тэжээлийн дэмжлэгийг онцлох нь зүйтэй. Хүнс тэжээлийн дэмжлэг авч байгаа иргэдийн хувьд 2021 оны 7 сард бид нар журмаа шинжилж 2 жилийн хугацаатаа болгосон. За энэ дотроо хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх бүрэн боломжтой 110 мянган орчим иргэн хүнс тэжээлийн дэмжлэг авч байгаатай холбогдуулан хөдөлмөрт зуучлах ажлыг эхлүүлж байна. Одоогийн байдлаар өнгөрсөн хугацаанд ойролцоо 20 мянган иргэн 6 мянган орчим одоо үрхийг хүнс тэжээлийн дэмжлэгээс илүүтэй одоо хөдөлмөр эрхлэлтэд зуучилж ажилласан байна. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн үйл ажиллагааг яг хөдөлмөр эрхлэлтэд дэмжих зорилтод бүлэгтэй бол чиглүүлнэ. Ирэх оны төсөв дээр 20 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн болон одоо өмнө нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас мэрэгжлийн боловсролын сангийн санхүүжилт явдаг байсан бол одоо яг цэвэр хөдөлмөрийн зах зээл дотроо одоо энэ санг маань одоо үйл ажиллагаагаа чиглүүлж явуулна. Ингэснээр зорилтод бүлэгт чиглэсэн үрхийг дэмжсэн бодлогуудыг илүүтэй одоо хэрэгжүүлнэ гэж бодлого дэвшүүлсэн байна. Баярлалаа.